Сайн байна уу, эрхэм хүндэт үзэгчид, худалдан авагчдаа. Та бидний хэрэглэж дадсан, чанар туршлагаараа танил болсон Отог брендийн асар майхнууд цахим худалдаагаар борлуулагдаж эхэллээ. Хөдөө орон нутгийн хэрэглэгчид малчин түмнийхэн цаг завыг хэмнэх үүднээс Отог брендийн асар майхныг сонгосон хэрэглэгчдийнхээ бараа бүтээгдэхүүнийг аймгийн төвүүд рүү унаандаа тавиулж үнэгүй хүргүүлэх боломжийг 2023 оны 7 дугаар сарын 9-ний өдрийг хүртэл олгож байна. Цахим худалдаа ашиглах хэрэглэгчийн гарын авлага. Та Google Chrome эсвэл Safari зэрэг дурын интернет хөтчөө нээж Otog Shop CGMN гэж латинаар бичээд цахим худалдаанд нэвтрэнэ. Имэйл хаягаар бүртгэл үүсгэж болно. Эсвэл Google аккаунтаар шууд нэвтрэд орох боломжтой. Өөрийн бүртгэлийг үүсгэснээр захиалга хянах, бүргүүлтийн хаяг оруулж хадгалах зэрэг давуу талуудыг эдлэнэ. Одоо та бүхэнд жишээ болгож Отор 320 Plus загварыг худалдан авч үзүүлье. Сонгосон бараан дээр дарж ороод зураг, танилцуулга, видео танилцуулгатай сайтар танилцах хэрэгтэй. Хэрвээ бараа таалагдах юм бол сагсанд нэмэх товчлуурыг дарна. Өөр бараа нэмэх эсвэл шууд худалдан авах товчийг дарсан ч болно. Захиалгын мэдээллийг хянаад үргэлжлүүлэх товчийг дарна. Хувь хүн эсвэл байгууллагаар худалдан авах сонголтоо хийж хүргэлтийн хаяг, утасны дугаараа оруулна. Захиалгын төлбөр, хүргэлтийн хаяг, утасны дугаар зэргийг шалгаад үргэлжлүүлэх товчийг дарна. Төлбөр төлөх товчлуурыг дарахад төлбөрийн хэрэгслүүдийн сонголт гарч ирнэ. Дансаар болон интернет банкаар төлбөр хийх бол QPay-ийг сонгоорой. Мөн та дансны дугаар гүйлгээний утгыг хуулж аваад шилжүүлэх хийх эсвэл интернет банкаар төлөх товчлуурыг дарж өөрийн ашигладаг интернет банкны аппликейшнээр захиалгын төлбөрийг төлөх боломжтой. Аппликейшнээ сонгож нээхэд захиалгын дугаараар гүйлгээ автоматар бөглөгдөн гарч ирнэ. Ингээд таны захиалга амжилттай хийгдэнэ. Отог брендтэй холбогдох утас 70 14 14 тэг тэг. Отог брэнд.